За хөгжим бол зөв одоо дөрөвцөө хөвтэй бэлэг хөвтэй гэсэн яг нөгөө одоо бидний нийтийн нотны өгнөөс өөр бийн дагтаа дөөцнөөрэ боломжтой гэж анхтай биелэг бол зөвхөн одоо тэр гэрийн эзэн одоо эцэгтэй цайгаа чангаас өгсүүлээд гэрийн эзэмдээ цайныхаа дээжийг өгөхөөс өгсүүлээд бүр тэр анхтай биелэг бүх төрслөрөө тийм учраас анхтай биелгээ татлахыг тахын дээр биегийн татлахыг зайлуулъя. За анхтай Тэгээд одоо энэ төгсөөгийн ах нь нэргүй гэж ихэлж байна. Энэ хүн бол энэ илүү сайн татдаг одоо аавынхаа тэр үеийн их сайн авсан байна. А төгсөө бол туйлаа илүү авсан. Гэхдээ сайхан татчихнаа. Яг тэр нэргүй маань малаа төлөвлөж байгаа юм байна. Хоёр өдөр хоёр өдрийн өмнө хоньхоо билчээрээс ярьж байгаа гэдээ над руу утсан ч юм лээ. За манай бичд гэдэг бол яг малын билчээд. Гэрийн хоймор яг ахгүй зан үйл дундаа байдаг учраас энийгээр нь би бахархдаг юм а. Одоо жороо морийг бас цэдэн залан цайгийн дундор гэдэг хоёр татлагд תח. Болдго юм л та. Гэхдээ туйлаа болох газраас юм чинь нэг жоохон. Оо тавшир авах. Заа бачлаа. Заа харамсалтай. Би тавшир авцгаарэ гэж хэлэх байж. За. Зарим туучд ихэлтэй, зарим тавшир. А баруун Монголда бол дандаа тавширтай байдаг учраас. За баярлаа. Асуух юу? Асуух асуултай байх асуугаа. За. Хэлсэнгүй орчлоо. Одоо нэг их эрхэм хүнийг бид нэр энэ тайсна ойлгочих чинь одоо